Hi guys, өнөөдрийнхөө бичлэгээр лууван шар холооныхаа новшийг бэлтгэж байна. Ер нь тэгээд ээжүүд бид нар чинь өдөр тутамдаа л завгүй байх юм дөө. Манай хүүхэд гэхдээ одоохондоо хулуу брокколиг нэг сайн бас идэхгүй байгаа. Ер нь нэг 3 хоног сайхан шинэ ногоогоо танилцуулахдаа 3 хоног сайхан бага багаар өгж үзэж байгаа. За, хулууны хувьд бол өнөөдөр бол анх удаа идсэн. Гэхдээ бас яхаа боломжийн нэг жижигхэн халхваг бол идсэн. За, тэгээ цаг заваагаар бол ер нь хүүхдийнхаа энэ хоолны бэлдсүүдийг л хийж гэж бодож байна дөө. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэг нэг иймэрхүү. Тэгээ бүгдийг сайхан вакуум машинд хийгээд бэлтжсэн байгаа. Ингээ энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая.